За хай. Бид нар CS-ийн түүхэнд гарсан нийтдээ 42 case үүдийг бүгднгээс нь 10 10-ыг задалдаг цуврал контент явуулж байгаа. Тэгээд энэ удаа болонгууд бид нар Glove case нээх чинь. Тэгээд бас энэ чинь Kick-ийн chat энэ чинь та нартай мэндэлж байна. Тэгээд тэр нь бол Glove case байна. Тэгээд Glove case-ийг задлаа. Тэгээд дотор нь юу байдагтай танилцацгаая. Key drop нь Counter Strike дотор байдаг case нүүдтэй адил case нээдэг loot box item. Та бүхэн үнэгүй case ээс эхлээд асар үнэтэй ч case нээх боломжтой байгаа. Өөрийн утасны skin ийг applicator аар сайжруулах болон skin changer-ээр дуртай skin ээрээ солиод авах боломж бий. Хэрвээ хүсвэл бусад хэрэглэгчдээс хамгийн өндөр эсвэл хамгийн бага дүнтэй ялах байдлаар эсвэл бүр багаараа case battle хийж азаа үзээрэй. Та бүхэн CDS гэсэн promo code ыг ашиглаж 10% бонус 50 цент үнэгүй авахаас гадна 2 доллар эсвэл бүр 10 долларын депозит хийх юм бол миний оруулсан бүх giveaway-д оролцох боломжтой байгаа. Харж байгаачлан ер нь бол 7500 долларын giveaway зарласан байгаа шүү. Fire Swap. Таны skin үүд нэг л хуучин санагдаж байна. Унагаасан эсвэл зүгээр л уучсан skin ээ солих арга олохгүй бол Fire Swap-тай танилц. Солимоор байгаа skin үүдээ сонгоод авмаар байгаа skin үүдээ шууд ав. CDS promo code ашиглаад 35% бонусыг авах боломжтой. Эсвэл олон улсын карт крипто ашиглаад шууд худалдаад авчихсан болох юм байл шүү. Glove case нь 2016 онд гарсан. Одоогийн байдлаар Steam Market дээр 15 орчим долларын үнэтэй байна. Тэгээ бид нар одоо нэгийг задлахад 17.5, ер нь бол 18 доллар, өрн 180 доллар, ерөнхийдөө нэг 700 800 мянган төгрөг үрэгдэж байгаа. Мөн баха 700 800 мянган хавьцаа үрэгдэж байгаа. Тэгээ дотор нь бол полимер гэж байгаа юм байна. Окей. CZ Iron Work, окей. Дажгүй харагддаг glove байна. Байна. Харлаа одоо хийж байгаа болохоор энийг бас харсан. Аа, Sirius гээд MP7 гэдэг юм байна. За энэ ч яг хуу Black Sand, Sand Scale, Sonar, Sonar ч юм уу те. Turf, Royal Consorts, окей. Энэ бас нөгөө ногоон сэтэн дунд Emerald болон Royal Consort хоёр дав гарагддаг ногоон юу байсан. Dualist байсан. Stinger, Flashback. За энэ skin ий flashback орж ирж байна. Glove case нэг олон задалж байгаагүй ч гэсэн энэ новшин M4-ыг бол унагааж ирсэн санаж байна. Gila, fuck this shit, trash, Cyrex, окей. За Добу надаа Cyrex бэлгэлж исэн. Тэгээд тэр яагаад ч юм тэгээд Мишель Мача манаас чинь дээрэмд авцсан. Яг үгүй мэн зарцсан л та. Тэгээд амар цэмби бүкстэй minimal wear Cyrex Добу надад бэлгэлж исэн. Тэгээд Mecha Industries байгаа юм байна. Тэгээд Shallow Grave байгаа юм байна. Окей, бас манай улаан loadout хийж байгаа тарж исэн. Гэхдээ яг ч улаан шиг харагддаггүй, хар харагддаг болохоор аваагүй. Тэгээд Wasteland Princess, окей. Тэгээд Dragon Fire байгаа юм байна. Окей. Энийг л битгий унагаах гэсэн. Bass гэл байгаа юм байна. За Bass гэлж унагаамаар байна. За тэгээд энэ дотор байгаа ер нь бол ашигтай юмнууд нь угаасаа энэ case ийг онгойлгох маш ашиггүй. 36% return of investment те. Тэгээд ерөнхийдөө чи gold унагаахгүй бол архичаан гэсэн үг. За байгаа gold ууд бол ойлгомжтой. Хамгийн ер нь бол ашигтай нь болонгууд HMS байгаа. Яагаад гэвэл HMS болонгууд тэгээ нөгөө Baltzgar энэ нэг үнэд энэ яагаад уншихгүй байгаа юм бол мэдэхгүй байна. Тэгээ Pandora's Box байгаа мэдээж. Pandora's Box ер нь бол Factory New-г унагаах юм бол 62 мянган доллар. Харин HMS унагаах юм бол Factory New нь болонгууд 42 мянган доллар. Гэхдээ нөгөө Baltzgar энэ тэр бас дажгүй үнэтэй байдаг болохоор дунджаараа хамгийн ашигтай нь бол HMS юм байна. Тэгээ Super Conductor байгаа юм байна. Crimson Kimono Crimson Kimono бас Factory New унагаах юм бол 22 мянган доллар. Хэрвээ чи хоёр дахь гар нь хоёулаа улааныг унагаах юм бол бас 60 мянган доллар хүрдэг санагдаж байна. За тэгээд унагая та. Gold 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 boys. Desperate өгмөр байна. Яагаад гамбад байна? Мэндэ эндээ Pandora's Box унагахад цуг Desperate өгчөөч. Gold унагаагүй ерөнхийдөө 760 70 case задалсан байгаа юм билээ. Үгүй 6 700 шахуу case задалсан. Өнөөдөр шалгасан. Gold унахад нэлээд төгссөн байх хэвээр. Одоо энэ case энэний дараа болонгууд Chroma 2 case байгаа санагдаж байна. Энэ зөв санаж байгаа бол. Тэгээ Chroma 2 дараа бас Chroma 1 байгаа. Энэ гурван case ээс би gold унгаахгүй тэрний дараагийн case нүүдээс gold унгаамааргүй байна. Give me that gold. God god god. Pandora's box. Оо, улаан харагдаж байна. Улаан харагдаж байна. Нохойнд ойрхон байна. God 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 god. God god god. Come on. Give me Pandora's box. Нэгийг нэгийг л задалдаг. Pandora's box, Pandora's box, Pandora's box. Come on, give me Pandora's box. Pandora's box. Gold, gold, gold. Gold, gold, gold. Түлхүүрнээс их задлана. Gold, gold, gold. Gold, gold, gold. Gold, gold, gold. Okay. За өөрөө онгой гэсэн юм чинь энгийгээ задалчих. Give me that beautiful. Motherfucking beautiful. Pandora's box. Come on. Gold. Тэрнэл яагаад унаад байна? Okay. Come on, Pandora's box. Улаан харагдсан байгаа шүү дээ. Gold, gold, gold. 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 Тэнд чи Монгол Vitality хожигдсон байгаа. Би яагаад энэ чи gold унагааж болохгүй үст тийм үстэй. Стараалтад хожигдсон байсан цуврал дууссан. Манийх нь 700 case gold унаагүй цуврал энэгээр дуусах хэвээр. Give me gold. Give me gold. Come on. Gold, gold, gold. Gold, gold, gold. Gold, gold, gold. Баахан ягаан өнгөрч чернил ягаан өнгөрч байна. 180 орчим долларыг хэд болгосныг харцгаая. Бум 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 бум. Эх, okay, that happened to me. Та нарт бол өөр яндаагаа үзэх зөндөө боломж байгаа. Жишээ нь болонгуут key drop дээр бол маань giveaway зарласан байгаа. Та нар зүгээр л CTS promo кодыг оруулаад 10 доллар депозит хийх юм бол 10,845 долларын Factory New хоол авах боломжтой шүү. За тэгээд энэ үрээд бичлэг дуусч байна. Тэгээд бичлэгэн дээр лайк дараарай. Тэгээд giveaway-д амжилт оролцоорой. Дандаа ер нь бол дийлэнх нь монголчууд очиж байгаа шүү. Та дараагийн бичлэгээр уулзъя, баяртай. Bye.